Би Монгол хүн. Уудам тал энэ чөлөөтөн нүдэлчин урт дурын омглон морьтон. Унсан газар угаасан усан дан уусан шингэж их байгаль тайгаан эвцэн зохицож чаддаг ахуй заншил минь дэлхийд ганцхан. Тэвэрхийн чинээхэн эх орноон хайрлах дан илбэхийн чинээхэн гиш гэж амьдардаг. Тэнгэрээсэн хур бороо төдийхнийг биш бас дэлхийг нэгүүлсэх ухаан хүсэж залбирдаг. Тийм ээ, би Монгол. Бусдаас гуйхгүй түүх бидэнд би. Бусдтай хуваалцахгүй тусгаар тогтнол бидэнд би. Унаж босож явсан гашуун сургамж халуун үнэн бид өөрсдөө л бүтээсэн. Уруулсныг гисгээж зүтгснийг өргөдөг шударгуу ёсыг дэлхий дахинд өвгөд минь л түгээсэн. Өнөөгийн их хөгжил дэвшилийн тамгыг өчигдрийн Монголд шууд дарсныг маргаашийн хойч үе бүү мартаг. Ирээдүйд хүчирхэгжиж хүн төрлөختнийг түүчээлэх одоогийн залуусын оюуны цар ухааны их давлгаа өнгөрсөн түүхийн бардамнал өвөг дээдсийн минь бэлгийн их салхиар хоригддог. Би Монгол. Би баян Монгол. Өр зүрхэндээ багтааж өмчилдөг өлгийн сайхан нутаг эх орон минь бидэнд байна. Өлдөж үзээгүй, сулдаж яваагүй өвөг дээдсийн минь хиймэр надад байна. Дэлж тавьсан сумны хан зэцээр би бардаж, дэргэн сунгасан хүлгийнхэн хурдаар би аргадаг. Дэвж шавсан хүчтнүүд нь сүрж явхаагаар ан омгорхож дэлхийн газрыг хотойлгосон бэр чадлаараа агалдаг. Бид шонын тэнгэртэй, шонхрын сүлдтэй Монгол. Бид тэнгэр шүтэнтэй, тэнгэр ухаантай, тэнгэрлэг Монгол. Олимпийн тэнгэр оюуны дэвжээнд дуурсгсан алдартай бид. Биднийг ирээдүй мэднэ. Дэвшил хөгжлийн дэлхийн төв болж хүн төрлөختнийг хөтөлж тэтгэх хувь ерөөлтэй улсаа бид. Би Монгол хүн. Удам судартай, ухаан эрдэмтэй Монгол хүн. Бид Монгол хүмүүс. Бид аз жаргалтай хүмүүсээ.